За бид нар ямар ч байсан дүгнэлт хийгээд эхэлчихнэ л чухал байна л да. За юутэй ч өөрийнхөө эзэмшлийн компани дээр өөрийн одоо тийм ээ эхнэр нөхрийн компани дээр төрийн тендерт орох за төрийн өмчит компаниудаас тендер авахаас авахулаад ингээд зээлгээд хязгаарлачих. За яг нь найз нөхөдгээд яригдчихэн тэгээд тэр аяндаа л ил болно шүү дээ эцсийн өмчлөгчөөр. Тэгээд цахимжуулаад эхлэхлээр мэдээж яг хаа арга нарийс бах дагаал хуулийн хэрэгцүү орчин дагаал нарийсаал явчих шүү дээ ер нь бол. Тэг яг хаа би нэг зүйлтэй санал нэг байгаа тэр нь бол парламентын одоо гишүүн бүхэн л ийм асуудалтай холбогдоод байгаа юм байхгүй гэдэгтээ санал нэг байгаа. Гэхдээ л нэг юм 4-5 кейс гарчгаар тэр нь тэгэл одоо нийт юм парламентын за засгийн газрын асуудал болж хувраад тэгээ парламентын нэр хүндэд нөлөөлөд байгаа гэдэгтээ би бас санал нэг байгаа. Тэгэхээр энэ дээр л хэдүүлээ улс төрийн манлайлал үзүүлэхийн тулд энэ хууль одоо хийгдэж байна л гэсэн. Бид эхэллээ. Ийм зүйл цаашдаа байхгүй. А энэ өнцгөөс бид нар хармаар байгаа. А тэгэхгүй бол за одоо ингээд гэр бүлийнхнийг маань ингээд одоо хуулиар хөргөлчихөж байгаа маань. За найзууд маань үлдчихэж байгаа маань. Тэр гэдэг ийм агуулгаруу бид нар ингээд нөгөө өөрсдөө ингээд сэтэл өгөө сэтэлжүүлээд авах бол дэмэл байгаа юм л та. Ерөөсөө бид нар энэ хуулийн одоо гол зүйл бол их хурлын засгийн газрын гишүүд манлайлал өдөөлж энэ хуулийг батллаа. Бид төрд төлөөлөх нийтийн эрх ашгийг хувийн ашиг сонирхлоосоо ангид тавилаа. Энийг бид нэр гэр бүлийн гишүүдтэйгээ ярилцсан, ахトゥ хамаатан саднуутайгаа ярилцсан. Би төр тангаг өргөсөн. Ийм л ёс зүйн мандалыг л нийгэм өсөд байгаа байхгүй дэ. Тэнийг л бид нэр өнөөдөр одоо хуульчилж байна. За цаашлаа тэгээд энэ асуудлыг зогсоож чадахгүй бол тэгээд энэ бол одоо их л тийм төвөгтэй байдал руу орно. Би одоо чин сэтгэлээсээ хүсэж байна. Дараа дараагийн парламент нэг ч авлигын скандал байхгүйгээр бүрэн эрхийн хугацаа дуусаасай. А тэг тусам одоо төр иргэний итгэлцлийн гүр эргэж сэргээсэ. Манай Монголын ард түмэн бас төрийнхөө сүлдэнд сүү өргөдөг. Бас эзэнт гүрний боломжлалтаа ийм сайхан ард түмэн шүү. Тэр том итгэлцлийг нь одоо хэдүүлээ ингээд сонгосон парламентаасаа парламент дотроосоо томилогдсон засгийн газраасаа л эхэлчих. А энэ дээр ийм асуудал байхгүй болоод ирвэл төрийн албан хаагч дагаал явна. Хувийн хөшлийнхэн ойлгоод энийг дэмжээд л явна. Тэдэнд маш ойлгомжтой тогтоомын дүрм үйлчлэнэ. Энэ бүх зүйл ихцэн хувьд, ёсцэн хувьд зэгсрээд ирэхээр аяндаа жам ёсны бизнесийн орчин өөрөө бүрдэнэ. Энэ нь хөрөнгө оруулалтын орчинд нөлөөлнө. Яг ийм асуудлуудад зэгцэлснээс хойш л одоо Солонгос улс чигэл маш хурдан дотоодын нийт бүтээгдэхүүн тэлсэн, Сингапур улс чигэл тэгсэн, хөрөнгө оруулагч гэсэн бид нарт итгэх хэрэгтэй. Энэ агуулга дээр бид нар одоо ерөөсөөл бид нийтийн эрх ашигын төлөө үйлчлэж байгаа маа. Парламентын гишүүн болно гэдэг бол засгийн газрын гишүүн болно гэдэг бол. Тийм учраас одоо бид нар бүх шунлаасаа татгалзаж байгаа маа. Бүх боломжоосоо бид нар нийтийн сайн сайхны төлөө татгалзах шийдвэр гаргасан юм а гэдэг энэ заагийг бид нар бүрдүүлэх нь л эрхтүүд төрийн хувьд арчилсан тогтолцооны хувьд цаашдын парламентын засаглалын нэр хүнд дархлааны хувьд л туйлын чухал юм аа гэдэг л зааг гэдэг агуулгаар нь энэ хуулийг л концепцөд хэлүүлээ ойлгочмор. Тэгээ парламент төр тэлж бас болно шүү дээ.